Сахлыг мартаж болохгүй. Наач нүдний шилтэй баг ил байна штэ. Шилтэй багийн шинжлэх ухаан, танин мэдхүйн нэвтрүүлгээ өдөр бүр 10 цагаас хүлээн авсаарай. Эддэ шилтэй баг гэж та цагтаа хэлдэг шүү. Цагаан сайн байраарай да. Хөнгө маацраад мэдээлэл хүргээд явчихна гэсэн. Yes. Шилтэй баг. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай шилтэй багийн нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. За студиуд хөтлөгч Батбаяр буюу багийн миний бий байна. За одоо шторко ч гэсэн бүр өөр анзаархаа болж та анх бол сонсогдсон шилтэй баг гэж тэнгууд житгэр шуламжлал сонсогддог байлаа штэ надад. Тэгсэн чи одоо ч тэгээ баг имийг 1000 давтахаар өөр сүулдэ үнэн юм шиг болдог гэдэг шиг одоо тэгээд сүулдэ ч нөгөө шилтэй багийн гэдэгдээ бол тасчихжээ би одоо. Энэ явахгүй бол одоо нөгөө шторк мань хажиг гэхээр чухал юм болоод байна штэ энэ ч та. За тэгээд та бүгд өнөөдрийн өдрөө сайхан эхлүүлж байгаа хаа гэж бодож байна. За зуны сайхан зугаатай цагууд эхэлсэн, аялал зугаалгын цагууд эхэлсэн. Ер нь нэг сайхан хүн зуны нуруу тэнэж байгаа энэ үе таарж байна да. За тэгээд өнөөдөр би шилтэй багийн нэвтрүүлгийн ээлж дугаарыг одоо өөр хөтлөж явуулна. Уг нь манай хөтлөгч Наба маань хамт хөтлөе гэжсэн боловч бас нэг нөгөө талын студиуд бас нэг яаралтай ажил гараад тэгээд одоо бид тэр хөтлөж чадгаа болоод одоо би өөрөө уг нь ярихаар болж байгаа шиг байна да. Уг нь хоёулаа ярина гэж бэлдээд нэлийн наано цаанууга тохирцсон байсан. Тэгсэн чи одоо тэгээд ганцаараа л нэг морьтой явган холио тууландаа гэдэг шиг юм болох нь дээ. За өнөөдрийн миний ярих гэж байгаа сэдв бол та бүгдэд нэлээд сонирхолтой байх болов уу гэж би бодож байна. За сонирхолгүй сэдвийг ч одоо ойлгохоор оруулж ирэхгүй гэж штэ мэдээж яриг. Гэхдээ энэ өнөөдрийн сэдв бол арай илүү онцгой байх болов да. За өнөөдрийн сэдв бол зохиомл аз жаргалын донтолт гэж юу вэ гэсэн ийм сэдв байна. Би энэ сэдвийг бол нэг найзынхаа Facebook-ийн постноос авсан юм аа. За тэгээд өөрт нь болохоор хийсэн нэг комментэр ингээд чиний энэ сэдвийг надад таалагдлаа. Тэгээд өөрөө чи энэ сэдвүүдээр баяжуулалт хийгээд нэг нэвтрүүлэг хийчихвэл болох уу гэж чинь өөдөөс нэг эрхүү уруу дарцсан байлээ. Тэгэхээр одоо болно гэж байгаа юм болоо да гэж бодоод. Тэгээ энэ сэдвийн өчигдөр нэг жаахан нухаж баяжуулаад өнөөдөр нэвтрүүлэг болгоод оруулж ирж байна да. За хүн бол ер нь үнэтэй машин хөлөглөөд гоёмсог тавилгаар дүүрэн тэмцэлгэр сайхан орон байранд амьдарж байгаа цагт өөрийгөө бол бусдаас хавьгүй илүү гэж үздэг шүү дээ. Ер нь хүн чинь бол ер нь 5 дахь юм дуртай л амтна л доо яалтж байгаа байхгүй. За тэгэл нөгөө хэдий чиний гоё үнэтэй юм хэрэглэсэн хажуугаараа зурж байгаа нэг хямд машин унаж байгаа хүмүүсийг хараад за би энүүнээс бол арай зиндаа дээгүүр юм байна. За миний цалин арай өндөр юм байна, унж байгаа машин арай өндөр юм байна гэл ингээл за энэ ч одоо арай жаахан ингээл миний жаахан зиндаа доогоор байна уу да гэл ингээл нүднийхээ булангаар ингээл хялам хийгээл хараад өнгөрдөг ийм юм бол өнөө цагт нэлээд илбэг болжээ. Нэлнийн ялангуяа манай Монголд бол нэлээд их сүрхий газар аваад хавтгаарах шинжтэй байна уу да гэж би боддог шүү. Нэгэн цагт бол бид нэр социализмд байхдаа бүгдээрээ адилхан кашны хүүхдүүд байсан, бүгдээрээ адилхан хөнгөн цагаан тавганда одоо гуляша идэл тэгэл одоо явж ясан одоо хөнгөн цагаан сэрэгээрээ идэл явж ясан хүмүүс ч одоо өнөөдөр бол ер нь баян ядуугаараа ялгараад ус тосоороо ялгараад эхэлчихээ одоо юуг нь нөхөв те. Баян нь ч одоо хагарцсан баян болж байгаа шиг ба штэ. Дэлхийд ахгүй баян гэдэг чинь баг Монголд л байд юм шүү би одоо ойлгохдоо тэгж бодоод байгаа штэ. Тэгээд бас одоо дийлэн хүмүүс нь бол яг хөтэ ментагаал адилхан бор хоол эргүүлэл одоо хоногийнхан бор хоолны төлөө л одоо явж байгаа л ийм л хүмүүс байх юм тэгээд гэтэл одоо бас тэр дотроос орондоо өрсөлдөд байна бид нар ч юм бас алиа юм болоод байна. Нэг Монгол ч дэлхийд нэлээд ядуу буураа орон гэсэн мөртлөөс Монгол дотор ороод ирэх чинь дэлхийд авахгүй баянтай орн болоо л байх юм байна шүү дээ. Монголоор дүүрэн бүгдээрээ алдартан цолтонгууд юм да бүгдээрээ одоо нөгөө ямар юмны гавьяатууд ямар юмны мундаг сүрхий юмнууд гэдэг ингээд бүгдээрээ тхийн тэгээд мундаг сүрхий гэдэг цол авснаар бол бид нар ч одоо алуур улс байхаар л юм байна шүү дээ дэлхийд хойд солонгосын дараа ороод байгаа юм шиг баг. Тийм цолгуй шангаараа. За тэгээ Орос нэг бас нэг янз янзын цолгуй шинтэй бол би бол зөвхөн яг энэ дээр гэж бодоход бас бид хитрхи өнгө мөнгөнд чунаад байна уу да гэж мэдээж хэрэг тэр гавьяа шагнал бүтээсэн хүмүүсийг би бол муулаагүй шүү. Гэхдээ бид нар маань хитрхи их нөгөө өнгө мөнгөний ертөнцид автаад байна уу да. Иргэн хүнийхээ хувьд ч ялгаа байхгүй, төр засгийнхаа хувьд ч ялгаа байхгүй. За тэгэл нэг юм шагналын араас гүйсэн
ийм л улс болчих үедээ гэж санаа зовсондоо энийг бол хэлж байгаа юм. Тэрнээс бол хийсэн бүтээсэн хүнийг алдаршуулахыг л үгүйсэхгүй. За жишээ нь Америкийн нэгдсэн улсын алдарт жүжигчин Гавьят Майкл Джексон гэж би юу сонсоогүй шүү дээ. Өөрөөр л одоо рок попын од стар Майкл Джексон ч гэдэм одоо юу гэдгийг Jennifer Lopez ч юм гэжсэн болохоос биш хөлмөрийн матер ямар гэж би бол ерөөсөө сонсоогүй. За Монголд бол байгаа юм шиг байна. Гэхдээ тэр хүмүүсийн бол хөлмөрийг би ерөөсөө үгүйсгээгүй шүү. Гэхдээ бид маань өөрөө жаахан өнгө мөнгөний юмд их хавтаад байна уу да. Сайхан үнэтэй торгонд их хавтаад байна уу да гэж ингэж бодогддөө штэ ер нь бол. Тэгэхээр чанар гэдэг юм л ер нь хамгийн эцсийн дүндээ бол бидэрт хэрэгтэй байдаг байх та. Энийг бол бид нар үг дээрээ л амаараа ярьдаг харин ажил дээрээ биелүүлдэг нь хэр байдаг бол доо гэж бодож суудаг та. За хүмүүс ер нь одоо бинийхээ унж байгаа машиныг хараад одоо хамгийн наазах юм шээ штэ. Машиныг хараад энэ ямар лаг машин юм бэ? Энэ Land 200-та, Land 300-та ямар юмтай одоо ямар юм шавар туулдаг юмтай гэл одоо яриад байдаг. За тэр бол яг одоо хүний хэрэгцээ сонирхлоо байлгүй л яг. Гэтэл энийг одоо бид нар чинь ингээд нэг юм амьдралын шалгуур болгоод байх юм аа. Хүн бол мэдээж хэрэг ямар машин тэрэг унах нь тухайн хүний сонирхол, тухайн хүний хэрэгцээ шүү дээ. Сонголт шүү дээ. Гэхдээ бид нар тэрийг нэг юм тодорхой хэмжээний амьдралын төвшингийн юм шалгуур болгоод байгаа нь надад нэг жаахан тийм гажуудал үүсээд байна уу та гэж боддог. За ер нь тэгэл тэрүүгээр нь хамгийн наазах нь одоо тэр унж байгаа машинаар нахгуулаад одоо өөрийгөө би хүний дороор одоо 20 перус унаад байна ч гэдэг юм уу. Эсвэл эднэр чи одоо мундаг өндөр жип унаад ингээд миний ажгаар шүлсэн ажгүйгээд байна таквад байна гэж ингээд боддог ч юм уу. Ийм болоод байгаа. Ингээд энэ маанууд бидний бас үнэлэмжид нэг нөлөөлдөг айхтар сүрхий хүчин зүйлүүдийн нэг болоод эхэлчихжээ манайхаа. За ер нь бол хөрчигээ хажуугаар өнгөрөх эсвэл одоо хямд машин игнүүлэн зогсоосон гудамжаар дахих тоолгондоо бол өөрийгөө тэднээс дээгүүр зэндаагаар бодож одоо салхитуулан дахиж байгаа хүмүүс залуучуудын тоо бол нилээдгүй их байгааг бол би анзаардаг. Ер нь бол тэр бол бас жаахан ээдээ ядцсан харагддаг шүү дээ одоо. Гэхдээ би одоо хүнийг муулж байгаа юм биш шүү. За ер нь бол харин хөршөөсөө илүү гоё машинтай болмогцоо өөрийгөө үнэлэх үнэмж нь одоо үнэхээр одоо дээшээ өсөө. За тэгэл нөгөө нөхдүүд чинь одоо тэгэл жинхэнэ тэнгэрээс тасарсан газраас тасраа тэнгэрлөө орцсон юм шиг болно шүү дээ. За харин хөршин бол өөрөөс нь одоо илүү амжилттай яваа гэдгийг мэдэх юм бол жинхэнэ нойр хоолноосоо гараад жинхэнэ нөгөө зүг хөмөрөн дээр чөтгөр нь одоо ингээ шивнээл хөө чи нөхөр вааги чи өө хажуутаа хараач чи яаж ийн скутер унаад энэ хүн яаж ийн Land 200 унаад гэл ингээл боддоо. Би бол сүүлийн 4 сараас хойш ерөнхийдөө скутер унжаа гэдгийг нэг өмнөх нэвтрүүлэг дээр хэлсэн. Яг гоо надад бол сайхан байна өө. 4 дугуйтыг 2 дугуйт болцсон замын төгжрөнд байхгүй. Нөгөө лаглаг мундаг машинтай хүмүүс замын төгжрөлд ороод өстө жинхэнэ гунгийн бороо болж байгаад би бол зүгээр скутерээрээ салхи татуулан явж байгаа штэ. Радиогоо сонсч нь бас нүж хөвчээрээ өө хүний хэрэгцээ бол надад бол болоо байна. Тэдний дэргэд бол би чинь зүгээр өстө атаархлан тавьчих байгаа байхгүй. Тэгээд инхээр чинь нөгөө хүний хэрэгцээ юу вэ гэдгийг л бид нар таньж мэдмээр юм шиг байна. Үнэхээр хэрэгтэй байсан уу хэрэггүй байсан уу? А-цэгээс Б-цэг төрхийн тулд бид нар юугаар туулж болж байна, юугаар хурдан явж байгаа гэдгийг бид нар зүгээр дүгнчмээр юм шиг байдیں۔ Тэр би тэр жил нэг Тайванд явж байв да одоо 10 гаруй жилийн өмнө. Тэгээд Тайванд очиод ингээл явсан. Тайван чинь ерөөс тэр чигээр нөгөө мопед унд юм билий. Тэгэл ерөөс гудамжаар дүүрэн мопед сүргэлээл одоо нэг юм аалт юу шиг л одоо шоргоолч гэл юм да. Тэгэл ерөөсө 60 байтал одоо ингээл годомжинд дүүрэл яв. Тэгэл тэнд ингээл машинууд өөрөөс айгүй содоо харагдана. Нэг том машин байсан чинь тэр нь ямар машин байсан гэж Honda Fit явж исэн байвал яг. Тэгээ тухайн үед бол манай Монголч Honda Fit зөндөө байсан. Ингээл манай Улаанбаатар хотын гудамжаар Honda Fit бол тэр чинь амар жижигхэн маш харагддаг байхгүй. Тайваны гудамжинд ингээл тэр олон мопедуудын дунд Honda Fit явсан. Ямар том машин бэ гэж ингээл харахад Honda Fit. Ийм л байсан. Тэгээ би бас тухайн үед бас инээд ирж байгаа. Өө тэр хамт явж байсан хүмүүст өө энэ нэг манай Улаанбаатарын хотын гудамжинд нэг амар жижиг харагддаг машин чинь 50-ны гудам, Тайпегийн гудамжинд энэ Honda Fit ч гэсэн ландгар том машин байж тэг чинь нөгөөдөө нэрээд юм байна гэд хоорондоо бид нар инээлдэжсэн нэгэ би их тод сандгийн. Тэгээ юм бол харьцангуй юм да гэж боддог. За тэнд бол ер нь Тайван бол яг ер нь машин худалдаж авна гэдэг бол нэгдүгээр үнэтэй. За хоёрдугаар машин худалдаж авсны дараа төлдөг төлбөр нь машинаас илүү үнэтэй байдаг учраас машин унна гэдэг бол ер нь бүр тэнгэрийн юм байд юм билээ. Тэгээд ер нь бол голдуу одоо энгийн тэр мопедо унаад явахыг бол бодлогоор дэмжиж төрцсөн хэвд бол ингээд ийм юм байгаад идэм байлээ.
За тэгээд ер нь юу ядгил юм байна дөө. Аз жаргалын донтолт гэдэг юм бол ер нь бид нар чинь ингээд донтолт руу орж эхэлж байгаа юм байна л да. Яг жинхэнэ аз жаргал гэдэг юм аа бол бид нар чинь ингээд ухаад тал дээр бол нэлээд бас бодооштой ханддаг. Зүгээр өнгөц одоо үзэмжний аз жаргал руу бид нэр хоорондоо тэмүүлээд байна да гэж боддог. Үнтэй говц руу явдаг. За тэгтэл бид нар чи одоо за монголч одоо яг үдэ бас цагуурийнхаа хувьд бас хүүт юм аа одоо юуг нөх хувьд дөрвөн үлрэлтэй байнгын говцсон сэлгэжээдэг юм. За нэг талаасаач тийм баг. Ер нь дэлхийд дээр бол ер нь хамгийн гангардаг улс бол би хоёр л улс байдаг гэж би боддог штэ. Нэг нь манай Монгол, нөгөөх нь хойдлын манай хойд өрш Оросууд хоёр. Энэ хоёр бол ер нь туйлын сайхан гангарах дуртай хүмүүс гэж боддог. Тэгтэл би ингээл босод улс орнуудад явж байхад за яг солонгосууд бол бас гайгүй хувц загварын одоо дэлхийд хувц загвараараа тэргүүлж байгаа хувьд бас гайгүй цэвэрхэн гоё говцолдог. Гэтэ ингээд ер нь ингээд явж байхад тийм ганган хүмүүс бол харьцангуй нэг таарад байдгүй дэлхийгээр явж байгаа. Та хэд одоо харж л байсан баг дэлхийн янз бүрийн орн. Зүгээр нэг шорт подолктой л тууж байгаа штэ. Нэг $10 сандалтай нэг $20 шорттой нэг $10 подолктой тэгэл жилийн дөрвөн үйлрэлээр тууж яадаг. Тэгэл нөгөө нэг тууж нүүр маа бодно гэж байхгүй. За манай хэн Оросууд хоёр чинь зөвхөн нүүр ам дээр нүүр зураал дөрөв чигтэйхэн аймаар юм болоод заримдаа ч яг зохин заримдаа ч бараг зочоон ийм юм болоод хэдийн тэгээд яг тэгээд одоо яг хэвдээ да Монгол стил имиж юм байх та одоо тэгж л боддоо шүү дээ. Тэгээд ингээд байгаад хэдийн тэгээд ер нь бол манай Монголд бол ингээл одоо өндөр том жип унахаараа одоо баян тарган гээл ингээл боддог байсан бол гадаадд очиход бол тийм байдгүй. Би чинь Австралид ингээл Сиднейд ингээл ажиллаж байхад ингээл би ч юм бас оюутан байхдаа ингээл үйлдвэрт ажиллаж байлаа. Тэгэхэд манай үйлдвэрийн одоо менежер нь ерөнхий менежер нь бол нэг жижиг тэрэгтэй седан гэдэг манайхаар бол жижиг тэрэг юм да. Ундаг. Гэтэл одоо манай байгууллагын цэвэрлэгч болохоор амар үнэтэй арангаар пикап жип ундаг байхгүй. За та бүхэд мэдж байгаа австралчууд бол ерөнхийдөө их пикап жипийн дуртай байдаг. Тэгээд пикап жип унаад авчих гэдэг байхгүй. Тэгээ ингээ харахаар одоо манай зиндагаар бол ингмээр байхгүй. Нөгөө пикап жиптэй баян нөгөө жижиг дэрэгтэй бол арай тэрнээс доогоор зиндааны болох хэрэгтэй байхгүй. Гэтэл тэнд ч үгүй. Зүгээр тухайн хүний хувь сонирхлоор л болдог. Ингээ цэвэрлэгч хийжсэн нэг хурчин парк гал гоцоо тайлал нөгөө амар пикап жипэндээ суугаад алгуулад өгдөг. Тэгээд би ч нөгөө тэнд нэлээд олон жил болчоод ирвээ Монголд. Тэгсэн чинь тэр Сидней мэднийгийн гудамжинд эдгээр ингээл явж байхад чинь яг хаяа нэг том тэрэгнүүд харна л да. Гэхдээ голдуу юм жижиг седан тэргүүд их гой загварлаг өнгөлөг юм тэргүүд байдаг. Тэгээ би буцаад Монголдо өрөөдөр чинь Монголын гудамжаар дүүрэн нөгөө жипнүүд чинь тэнд ингээд багшралдаа түгжиж идэм да гайхаад эднэр чинь хөдөө явах зорилттой энэ өндөр том тэрэгнүүд чинь энд яагаад хот дотор ингээд түгжилдээд байгаа ингээд гайхаад ирж байгаа. Монголын мод юм штэ гэдэг ингээд ярьж ирсэн. Тэгээ би тухайн үедээ бол яг дөнгөж нөгөө гадны соёлд нэлээд тасцсан байж байгаад Монголын соёлдоо буцаад ирэхээр бол тэр айгүй содон санагддаг. Хамаг өндөр том жипнүүд чинь ингээд гэрлэн төхөөлдөр ингээд төгжрөлдөөл явж байгаа чинь айгүй тийм содон байд юм лээ. Гадаадд бол ер нь их тэгж жип нь ингээд өдөр тутмын төгжрөндөө ороод явж байгаа юм байдгүй шүү дээ. Хүмүүс нь бодвол зарим гайгуунууд нь хоёр машинтай л байдаг байх л та. Жижиг тэрэгтэй, том тэрэгтэй. Тэгэл хөдөөгээд явахаар том тэрэг авдаг байх. За манайд бол харин зүгээр сайхан ланд 200-аараа, 300-аараа, 400-аараа сайхан төгжрөлдөөл бензинэж тагаал байж идэм байл шүү дээ сайхан. Тэгээд тэр бол надад тухайн үедээ их сонин санагдж байлаа. Тэгээд нэг сарын дараа бол харин тасцоо одоо би бол. За тэгээд зохиолч гүн ухаантан Шарль де Монтеске гэж одоо хүн байд юм байна. За тэр болохоор ингэж юм бид зүгээр л аз жаргалыг хүсдэг байсан бол амар байх байлаа. Гэтэл бид бусдаас илүү аз жаргалтай байхын төлөө одоо тэмцэлддэг нь бол огт бүчгүй зүйл юм аа гэж. Зүгээр аз жаргалтай байчихгүй зүгээр бусдаасаа давж алын аз жаргалтай болох гэж зовлдоод ингээд хүлдээд байгаа нь бид нарыг ийм өрсөлдөөнөөр оруулаад байгаа юм л да. Учир нь бид бусад хүмүүс бидний нүдэнд ямагт илүү аз жаргалтай харагддаг болохоор бид нэр тэрнээс давхыг хүсдэгтэл одоо асуудал байгаамаа гэж байна. Хүмүүс зохиомл аз жаргалын араас хөөцөлдсөөр яг л одоо хар тамхинд донтогсогчиг болдгоо. Бусдаас илүү гэдгээ ямар ч хамаагүй үнээр мэдрэхийг оролддог. Тэд одоо гар утас машин тэргээ байн солиод брендийн жинсээр гангараад үнэтэй тавилгаар гэрээр нод өгчүүлээд за дэгжин чамин гэдгээ тодтхон үнэртэй уусны зөвхөн үнтэйгийн дүрхдэг гэж байна. За мэдээжийн хэрэг бол энэ бүхэн бол баггүй үнэтэй тул юмтай хүний дүр үсгэж амьдрнаа гэж.
За тэгээд цаагаараа бол нэг өрн баригдчихын гэдэг эхэл болдог. За нөө манай хошин шиг чинь ярьдаг шүү дээ. Нэг баян хүн явж байгаа. Наа чи өөр гайл ингээд. Таргуу явж байгаа. Наад чи ямар юм гэдэг юу лээ. Хөөхчүүл юу лээ. За тэгээд идэг. Тэгээд энэ мэтлэнгээ ингээд нэг иймэрхүү юм харагдаад байдаг. Гэтэ би бүх хүмүүсийг хэлж байгаа юм биш үү. Зүгээр Монголд гарч байгаа зүгээр ийм гажуудлыг бол би тэрэн дээр бол онцолж хэлж байгаа. За ингээд бол хүмүүс ер нь зохиомл ад жаргалаасаа болоод зээлэнд донтож эхэлдэг гэж байна. За тэд бусдаас дор орчих вихээс өгтлээ гэдэгт бол ийм нөхцөл байдалд орохгүй тул хэдийг л бол хэдийг гаргахад бэлэн байдаг. Тэд юмтай хүний байр сууриа хадгалж үлдэхийн тулд асар их мөнгөөр юу ч хамаагүй худалдаж авдаг гэж байна. За харин би энэ дээр бол за манай одоогийн яг ер нь манайх чинь нэг манжийн засгийн дарлалд орсноос хойш манай Монголын их стэйцүүд яг өнгө мөнгөний юм давтцсан болоо да гэж би зүгээр хардیں۔ Шүү. Гэтэл та нар одоо ингээ анзаараад хараарай сонсогчдоо. Одоо Монголын хаадуудын зургууд байдаг штэ. Хаадуудын за Чингис хааны зураг, Хувлай хааны зураг, за нэг Батмөх Даян хааны зураг, за ингээ Монголын бүх тэр нөгөө 30 хэдэн хаан байдаг штэ нэг алтан ургийн. Ингээ та нар тэр хаадуудын зургийг одоо ингээ нүдэндээ төсөөлөд үзтээ. Тэднэр бол зүгээр л ийм дээлтэй, малгайтай зүгээр энгийн л Монгол ирчүүд байгаа даа. Тэдний толгойдор ямар ч алтан титэн байхгүй. Тэдний гарт нь ямар ч алтан бүгж харагдахгүй. Тэдний гарт нь ямар ч тийм нэг амар тэр ямар таяг вүлээ. Нэг үнтэй тэр чулуун толгойтой тэр үнтэй таяг маяг харагдахгүй. Алт эрдэнэс харагдахгүй. Тэднэр бол зүгээр л нэг юм сайхан Монгол дээлтэй сайхан Монгол ир хүн байдаг байхгүй. Тэгэхээр би бол эндээс бол харин юу гэж боддог вэ гэхээр манай Монголын одоо их стэйц ноёдууд бол урд цагт бол ер нь тэгж нэг айхтар эд мөнгөөр өөрийнхөө гоёхийг боддоггүй байж дээ. Ер нь бол тэр алт эрдэнэс гэдэг бол тэдний хувьд бол нэг тийм яг зүгээр амьдралд нь хэрэгтэй тэр арилжаа 8-нд хэрэгтэй эд зүйл байсан болохоос өөрийгөө гангараа байгаагүй юм байна уу да гэж би боддог. За харин яг юунаас хойш бол тэр манжийн засгийн дарлалд орсноос бол манайхны чинь ноёдын чинь нөгөө манжийн засгийнх нь нөгөө өөрийнхөө дуулууртай боол байхын тулд нөгөө монгол чөтгөрийг зодоо дэвэл томордог, илээ дэвэл жижигэрдэг гэдгийн үлгэрээр нөгөө ингээл алт эрдэнэст ингээд дурлуулаад ингээл биеинд нэгэнд нь арай илүү алт эрдэнэс өгөөл одоо шан харамж өгөөл тэнгуут нь дараагийн нэрэнгүүд нь дараагт нь арай илүү өгөөл тэнгуут нөгөө өмнөх нь авсан нөгөөдөгтөө хорсоол ингээд хооронд нь ингээд хөөрхөн тэр бэлгэсэлт шан харамжаар нь хооронд нь уралдуулаад байсан байгаад юм харагдав. За ингэсээр манайхан чинь одоо нөгөө нэг алт эрдэнэстийн араас одоо өнгөний араас дунддаг тийм л юм болчихвоо да гэж боддог. За яг одоо намайг одоо дээрвийн юм яриад одоо хуучны юм яриад гэж магадгүй гэж одоо шүүмлэх хүн гарч байгаа. Тэгээд тун саяхан би уржигдэр байваа наадмын амралтуудаар Netflix-ээс The Man Called Otto гэдэг нэртэй одоо Otto гэдэг нэртэй эрэхтэй гэсэн юм киног Том Хэнксийн тоглосон киног л үзлээ. За би ер нь бол Том Хэнксийн киног бол сүүлийн үед бас нэлээд тоож үздэг болоод байгаа. Ер нь их амьдралын энгийн зүйлийг харуулдаг кинонд тоглохыг зорддог болсон юм жүжигчин юм болоо да гэж боддог. Тэгээ тэр Ото гэдэг кинон дээр бол нөгөө тэр Ото гэдэг нэг юм одоо тэтгэвртэй гарч байгаа гөгшний тухай эргэтэйгийн тухай гардаг байхгүй. Тэгээд амар айш муутай. Ингээл хүмүүсийн юу ингээд өнгө царсан хүн бол тэрс амар айш муутай юм байдаг байхгүй. Тэгэл ерөөсөө ингээд нарийн гэж ихтэйхэн хардаг. Айл ингээд нэг байдаг. Тэгсэн мөртлөөс яг ингээд тэр киног нь үзээд явхаар маш тусрахгүй хүн байдаг байхгүй юу. Тэгээд ингэж байгаа байхгүй тэн дээр хамгийн нийт яг тэр нэг кинон дээр яг ингээд метроны буудлын дээр ингээд нэг Отто ч зайл ингээд амьдрал нь утгагүй болсон. Нэг эхнэр нь 4 сарын өмнө ингээд хор тодроор насурсан. Тэгээд тэр бүх амьдралын утга учир нь одоо эхнэр нь байсан. Яг залуу цагтаа нэг эхнэртэйгээ дөнгөж танилцаад хүүхдтэй болох гэсэн чинь машины аваар ороод эхнэр нь хүүхдээ алдаад тэрнээс очиж эмзэх боломжгүй болсон байдаг. Тэгээд үндсэндээ бүх насаараа л эхнэртэйгээ хоёрхнаа амьдарсан тийм нэг одоо 60 эдтэй хөвшин байгаа юм л да. Тэгээд эхнэрийг насурснаас 4 сарын дараа бол 4 сар болоход тэр үнний амьдрал ерөөсөө ямар ч утгагүй болоод өөрөө тэтгэврт гарцсан. Тэгээ ингээд мань нөхөр чинь боддог байхгүй. Тэгээ би одоо ингээд ер нь амиа хорлоо гээд тэгээ ер нь нөгөө метроны буудлын дээр зогсож байгаа метроны урд дур ингээд шууд усрээд орчих гээд ингээд зогсож идэв байхгүй. Тэгээ бодоод зогсож исэн чинь хажууд нь нэг хүн ингээд нэг настай хүн ингээд цогчсон толгоо нэргээд нэг метроны төмөр замын зам руу унцдаг байхгүй юу. Тэгсэн чинь тэгэл өдөөс нэг хай хүй гэж явчихсан тэр метроны буудлаар чи төмөн амтай ингээд бүгдээрээ гар утсаа гаргаж ирээ шар шагаал зургаад лайв хийгээд наануу цаануу гэсэн Ото ч ингээд гайхаад нөгөө Ото гэдэг хүн чинь гайхад хар зүгөө та нар чинь туслаач гэж нөрлөнгууд нөгөө айш муутай хүн чинь хин ч юухгүй тэр хүн зурд юусэн энэ чинь 1 2 хон хормын асуудал ч гэдэг.
газ үсрээл нөгөө өвгний чинь ерөөсө ирж байгаа тэр метроны өмнөр газ татаал гаргаал авч байгаа байхгүй. Тэгээд тэр зүүн дээр л харагдаж байгаа байхгүй. Нөгөө хүмүүс чинь бүгдээрээ таастаа мундаг шүү наано заано гэл ингээл гар утсаараа зургийн дараал нөгөө мото гэж чинь ингээл өөрийнхөө зурганд оруулаад селфич гэл ингээл үзээд байдаг. Тэгээд тэндээс бол жинхэнэ нөгөө чанар харагдаж байгаа байхгүй. Хэдий наана ингээд одоо айш муутай юм шиг боловч жинхэнэ чанараараа бол тэр одоо толгойн нэргээ тэр метроны буудлын руу унсан өвгнийг авах сэтгэлтэй чин сэтгэлтэй хүн бол отоогоос өөр хүн байгаагүй л байхгүй. Тэгээд нөгөө манай нөгөө чинь хэдий айш муутаач гэн тэр хүндээ бол сошиалаар од болж байгаа тухай ингээ гараад. Тэгээд тэр гоё кино байсан та боломж олцоо байвал таа хэд үзээрэй. За тэгээд цааш нь нэвтрүүлгээ үргэлжлүүлээ да. Ингээд нөгөө одоо нөгөө бид нар маань ер нь юмтай хүний дүрсгэж амьдрах одоо тийм зам руу орж эхэлж байгаа юм л да. Бид нар чинь ингээд яаж игээл хүний дор орчихгүй юмсан гэдэг ийм яваад байдаг. За юмтай хүнд бол одоо байж таарахгүй бүхнийг ямар ч хамаагүй аргаар одоо нууж хичээхийг бид нэр оролддог. За тэгэл одоо өөрийгөө бол бүх л юмыг юмтай гэж одоо өөрийгөө одоо боддог гэж байна. Жишээлх юм бол энд нэг жишээ татсан байгаа юм л да. Хэрвээ одоо та 5 одтой зочд буудал одоо ганц онох юм бол тэр тухайга фэйсбүүкээр нэг зарлаад зураг хөргөө татуулаад өөдөнд нь зургаан даруулаад нэг ус оргон дээрхэн дэргэд зураг хөргөнд татуулаад шеэрлэл сторид бол алж өгнө гэж байгаа. Гэтэл хэрвээ та зүгээр энгийн нэг даруухан буудал байх юм бол одоо ихэнх одоо боломж болж байгаа жинхэнэ өөрийнхөө боломжинд таарсан тийм буудал байх юм бол та тэр тухайга хизээч одоо тэр фэйсбүүкээрээ сэвэхгүй ээ. Тэгэхээр бол та бол зүгээр нэг юм өнгөц зүйлийн төлөө тэрнийг айгуу тийм одоо баг өдөр тутмын юм шиг болгож сэвдэгтэл одоо байгаад байгаа юм шүү дээ гэдэг юм ярьд юм лээ. За тэгээд нэг агнистийн гэгээд одоо манай нөгөө энэ радиогийн ярьдаг байхгүй. Та нэг агнистийн гэгээсээ татаа яриараа гэж ярьдаг. Тэгээд агнистийн гээгэн дээр одоо нэг юм юуны тухай гардаг байхгүй. Ламын тухай гардаг байхгүй юу. За тэгээд тэр лам нь яадаг вэ гэхээр нэг юм хуучны лам юу сүм байсан байгаа байхгүй. Тэгээ нэг лам хамбал ламтай нэг хэдэн одоо шавнартайгаа байдаг. Тэгээ нэлээ одоо хуучны лам сүм байдаг. Тэгээд нөгөө сүмд чинь нэг удаа тэр нөгөө жижиг лам нэрээд нөгөө хамбал ламдаа хэлсэн байгаа юм да. Манай тосгоны дарга удахгүй манай сүмд айлчлах гинэ гэдээ хэлсэн чинь нөгөө хамбал лам ингээд зууж ирсэн. Гинд огол усран босоод газ сүмөө ингээд цэвэрлсэн гэж байгаа. Сүмөө цэвэрл наано цаанаа гэдэг чинь гинт нөгөө лам чинь нөгөө хамбал лам чинь ухаа ороод гэдэг гинт зогсоод бүх юм орх байгаагаараа л байг гэж аашлаад тэгээ өөрийн тэр юугаараа нэг одоо хамгийн жижиг одоо ламхаагаар авчраад өөрийгөө бэрээдүүлсэн гэж. Яг гэвэл тэр лам юу гэж үзсэн гэхээр энэ бол миний буруу. Яг гэвэл би өнгөн мөнгөний ертөнцид хуурдаж байна. Тэгхийн бол би нөгөө энд одоо хоосон чанарыг одоо бодож бяцлагд суухын хэрэг байхгүй гэж хэлээд тэгээ бүх юм байгаагаараа л гिचний алдартай хүн гэрсэн ч байгаагаараа байг, алдаргүй хүн гэрсэн ч байгаагаараа байг гэж гардаг. Тэр бол надад бас гоё одоо ишлэл байсан шүү. За тэгээд ер нь бол одоо юун дээр бол гардыг шүү дээ. Тэр агнистийн гэгэн дээр бол гардыг. Ер нь ямар хүн хамгийн баян бэ гэж гардаг. Их мөнгөтэй хүн хамгийн баян уу гэдэг асуулт байдаг. Үгүй ээ. Ер нь тэр шунаг сэтгэлээ дарж чадсан хүн ер нь хамгийн баян байд юм байлээ. Ер нь одоо боддоо та нар одоо ингээл бид нар чинь ингээл нэг ста нэг 3 өрөө байртай нэг унаатай болчвол тэнгэрийн өмдөг гэж бодож чинь тэгэл болонгууд үгүй тэгэнгүүт дахиад нэг одоо дээшээ нэг ихчихсэн ингээл тэгэхээр одоо бидний нөгөө нэг амар хагарцсан баян гэдэг хүмүүс чинь улам шунаатай гарахаар бид нар ойлгодог шүү дээ. Үгүй эднэр бол надаа ханмаар ингээл ингээд боддог хандгүй тийм марагдаад байдаг. Тэгэхээр чи ер нь тэр ер нь бол эцсийч хамгийн баян гэдэг хүн бол тэр шунлын сэтгэлээр дарж чадсан хүн хамгийн баян байд юм байна дөө. Тэрнээс мөнгөний хэмжүүрээрээ ч байдгүй юм байна. Тэгэл одоо ингээл дэлхийн тэр том баян хүмүүс ч улмал баян болохын төлөө зүтгээд байдаг юуны төлөө өж байдیں۔ Ингээл боддог. Тэгээ баян дээрээ баян болохын төлөө яваад байгаа юм уу? Тэдний хувьд л мөнгө л үн цэнэгүй болчихж байгаа шүү дээ. Тэр нэг хэдийн үрсэнч цаана байж л ихийн үрсэнч байж л багын үрсэнч байж л тэгсэн мөртлөөс мөнгөний төлөө яваад байдаг. Ийм юм харагдаад байдیں۔ За тэгээд яг за үг олдож өхөр олдож байна да. За ер нь бол бид нар чинь одоо ингээд өнгө мөнгөний ертөнцид одоо бусдаасаа давсан аз жаргалтай болохын төлөө л бид нар чинь өрсөлдөөнд ороод байгаа юм шиг байна. Тэгээс яг өөрийнхөө жинхэнэ одоо миний аз жаргал юу вэ гэдгийг л одоо бодоод олоод тэрнийгээ төлөөл одоо яг ингээд сэтгэлийнхэн одоо тайвширлыг аммаар байгаа юм. Жинхэнэ аз жаргалаа мэдэрмээр байна. Тэгээс илүү аз жаргалын төлөө өрсөлдөөнд орохоор бол бид нар чинь буруудаад өнгө мөнгөний ертөнцид ороод байгаад байгаа юм л да. За ер нь тэр нэг цойлогсод гээд нэг тэр еврейчүүдийн тухай номыг бол уншсан хүмүүс нэлээд их байдаг баг. За тэн дээр нэг юм гардыг. Еврейчүүдийн нэг айхтар хэлдэг байдаг байхгүй юу?
төмөр халбаар хоол идэж болж байгаа цагт алтан халбыг худалдаж авахын хэрэг юу гэж байгаа байхгүй. Тэр чинь бол ингээд чи үнэхээр хэрэгцээтэй байгаа бол заавал одоо тэгэл нэг өнгө мөнгөний юмны төлөө явахын хэрэг юу байгаа юм бэ гэдэг. За тэгээд яг миний ингээд анзаарж байгаагаар бол ер нь юу л да ер нь дэлхий дээр байгаа баячууд ингээд би ингээд бас нэг янз янзын хүмүүсийн амьдралыг судалж л да энэ шилтэй баг юм аа гэж ингээд нэвтрүүлэг бэлтгэгээ сууж байгаа. Тэгээд надад бол нэг зүйл анзаараад тийм нэгдүгээр үеийн баячууд гэж ярьж байгаа юм. Хоёрдугаар үеийн баячууд хоёр ба түүнээс дэш үеийн баячууд гэж ингээд гарч ирээд байгаа юм л да миний анзаарж байгаагаар. Нэгдүгээр үеийн баячууд бол ер нь маш энгийн байдаг. Одоо чинь та нар хараараа нөгөө Марк Цукерберг гэднэр гээл за нөгөө Джек Ма гэднэр гээл ингээд яг өөрийнхөө нөгөө ядуу амьдралаас тойлж гарч ирсэн ингээд энгийн нэгдүгээр юм байж. Тэд нар бол ерөөсөө тийм үнэтэй зүйлийг хэрэгэлдэггүй. Өөр одоо нэг Марк Цукербергийг та нар харж байгаа ч нэг шорттой, фотолктой, за нэг Аз нартай байж идэг. За нөгөө нэг алдартай нөгөө нэг Элон Маск угаа яваа штэ. Одоо тэр хүн чинь бас баг орох оронгоо гэдэг үлээ юу лээ. Гэ яриад яваад байдаг. Гэтэл харин зүгээр энэ бол эдгээр хүмүүс бол энэ энгийн хүмүүс бол одоо хитий дэлхийд нэр нь гарсан баян ч гэсэн юу байдаг. Энгийн хүмүүс байдаг. Харин тэр 2 ба 3 дугаар үеэс явахгүй бол нөгөө хүмүүс чинь жинхэнэ тэр баячуудын одоо өрөөд муу чинь жинхэнэ цагаан гартан болж эхэлдэг юм уу да гэсэн бодол надад төрдөг шүү. Яг гэхдээ тэр дунд чинь зүгээр энгийн мундаг одоо жинхэнэ амьдралын ухаантай жинхэнэ одоо үе дэмцсэн баянууд ч байна. Гэтэл дийлэнхтэй жаахан тэр 2 ба 3 дугаар үеэс авахгүй бол жаахан тэр цагаан гартан болоод нөгөө тугаа цэнгэл жаахан толгойн эргээд ингээд яваад байдаг ийм юм бол ажиглагдیں۔ Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд бол тэр би хиний нөгөө Элон Маск за нөгөө чи Марк Цукерберг нөгөө чинь нөгөө Windows-ийн эзэн чи хэн блэ за нөгөө нэг хин дөнгөж сайн нэрийг санаадсэн. Тэр хүний тухай би нэг тэр хүний нэг одоо жинхэнэ азралын талаар нэг ярьсан зүйлийг би ярих гэдэг юм да. Тэр хүнээс юу юм бэ нөгөө Билл Гейтс толгой эргээд нөгөө чэжээрээ ярих хэцүү. Билл Гейтс тэр бүр хожим одоо юу ячаад тэр дэлхийн одоо нэг номерын баян болчоод сэтгүүлчд асуусан байгаа юм шүү дээ Билл Гейтсээс. За Билл Гейтс та одоо дэлхийн хамгийн баян хүн болчлоо. Та юу бодож байна ч үгүй би дэлхийн хамгийн баян хүн бишээ. Надаас баян нэг хүн байгаа гэж хэлсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд сэтгүүлчд нь гайхаад тэгээ ямар учиртай ингээд гэсэн чинь нөгөө Билл Гейтс чинь ярьсан байгаа юм л да. Би ингээд саяхан ингээд хайлгуулж байгаад нэг хүнийг бол олоод тэр хүн би талархлаа илэрхийлсэн юм аа. Гэсэн тэгээд тэр нь нэлээд олон жилийн өмнө Билл Гейтсийг идэл нөгөө нэг жинхэнэ нөгөө бизнесээ эхлүүлэл тэмцэж явах үед Билл Гейтс нэг удаа онгоцны буудлын дээр буусан юм байна л да. Тэгээд яг ингээд очиод нөгөө сонио авах гээд тэр үед сонин худалдаж авч уншдаг байсан. Сонио авах гээд гэсэн чинь нөгөө Билл Гейтс мөнгө байгаагүй, задгаа мөнгө байгаагүй. 25 цент байгаагүй гэж байгаа байхгүй хөөхөө. Тэгээ Билл Гейтс чинь 25 цент байхгүй нөгөө хүн дээр ч очиод ингээд кармагаа авахад ингээд сонио авах гэсэн чинь нөгөө сонингийн худалдагч хүн Билл Гейтсийг өрөвдсөн юм яасан. Тухайн үед Билл Гейтс чинь тийм од мод болоогүй байсан юм л дээ. Нөгөө сонин зарж исэн нөгөө гөгшин үгэн нөгөө Билл Гейтсийг өрөвдсөн юм яасан. Маа гэдэг нэг сонингоо өгцөн гэж байгаа байхгүй. Үнгөө өгцөн гэж байгаа. Тэгээд Билл Гейтс тэгээд тэр үед ингээд гайхаал надад ингээд ёо энэ сонин үнгөө өгчлөөд тэгээд ингээд өнгөрсөн. Сүүлд нь тэр баян болчоод нөгөө Билл Гейтс чинь бүр хайлгуулсаар яваад нөгөө сонин зардаг хүнээ олсон гэж байгаа байхгүй. Тэгээд буцаж очоод нөгөө хүндээ хэлсэн гэж нөгөө ажил дээрээ дуудавчраа. Танд би нэг удаа нэг та надад нэг сонин үнгөө өгсөн юм да. Би сонин худалдаж авч чадаагүй танаас тэр үед би мөнгөгүй байсан гэж тэр хүн тэгээ би одоо танд одоо би тэр үеийнхэн одоо ачийг хариулаад би танд одоо мөнгө өгмөр өгч. Тэг шаардлага байхгүй. Тэргүй би надад одоо сайхан байна. Яг тэр чи одоо дэлхийн баян хүмүүлч би тэр үед чамаас баян байсан байж тээ гэж хэлээд инээгээд тэгээ гарсан гэдэг. Тэгээ тэрэнд нь бол Билл Гейтс бол их баярлаж яг тэр энэ хүнд шунлын сэтгэл алга байна гэдгийг бодож байсан. Зөвхөн мен мэж гэмтэмээс баярлаад нэг жаахан ахиу шиг мөнгө өгчөөрэй гэх байсан ч юм лөө яасан ч юм лээ бүүмүчтэй. Тэгээд тэр зүйл болгон бол нөгөө жинхэнэ аз жаргал гэдэг бол өөрийнхөө аз жаргалыг л мэдэрч сурах хэрэгтэй. Бусдаас илүү аз жаргалын төлөө тэмцэх юм бол бид нар чинь нөгөө дэлхий дээрх байгаа 8 тэрбум хүний төлөө дунд хөрсөлдөөн рүү орж байгаа гэдэг учраас энийг бол бид нар бас сайн бодож тунгааж явах хэрэгтэй юм байна шүү гэж бодож би өнөөдрийн нэвтрүүлгийг бэлдлээд тэгэхээр бол аз жаргал гэдгийг л та бүгд маань жинхэнэ одоо илүү дутуу давслалгүйгээр бусдын өрсөлдөөнд орлогүйгээр хэмжиж сураарай гэж зөвлөмөр байгаамаа. За ингээд миний ярьсан ярианаас авахын аваад хаяхын хаяад яваарай. За ингээд манай өнөөдрийн шилтэй багийн нэвтрүүлгийн хамтран ажиллагч байгууллагаар хай онлайн шоп гэж
байгууллага байгаа. За эднийхэн чинь сүүлийн үед нөгөө ухаалаг автомашины хөлдөөгч рекламд ажигтэйхэн байгаа. За тэр нь одоо мундаг сүрхэж бүтээгдэхүүн 20 литр 30 литрийн хэмжээтэй. За тэгээ хоньны машиныхаа багаж нь тавиа явцдаг. Тэгээ гар утсаараа хянцдаг. Сүрхэд ажгууд юм аа. Хас 25 градус хүртэл хөлдөөд юм байна. Хас 18 дээр бол стандарт хөлдөөлт гэж явд юм байна. 18 дэж болохоор гүн хөлдөөлт гэдэг юм байна. Танаа манай гэрийн хөрөгч чинь бол яг стандарт дээрээ бол хас 18 градус хөлдөөд юм байлээ шүү. Тэгээ яг эн чинь бол нэг зүгээр кулер биш яг нам хөлдөөдөг гэдэг утгаараа за тэг герман мотор зотор юу юу ч гэнэ нэг айхтар сүрхийл юм яриад байна лээ. Ингээд энэ бүтээгдэхүүнийг сонирхыг хүсвэл 86 тэгтэг 8964 86 тэгтэг 8964 гэдэг утсаар холбогдоорой. За ингээд манай радиотой хамтран ажиллахыг хүсвэл манай энэ шилтэй багийн нэвтрүүлэгтэй хамтран ажиллахыг хүсвэл 9664 80 тэгтэг 9664 8000 гэдэг утсаар холбогдоорой. За та бүхэн өнөөдрийн ажил үйлсэд чинь өндөр амжилтыг хүсье. Одоо тэгээд үргэлжлүүлээд дуу хөгжмийн цагаа үргэлжлүүлээд сонсъё доо. За баярлалаа баяр та.